じゃあ、サムのサタムラバのウトリミンでウトリミンでウトリミンチモさあじゃあ、チクチューズウエットタウルタイトルトクタイベットラスモレさあ、バッサーおー、どうちょーアルチューすんちゅーマナミキチンインギジャチティモーゲメサーエクチティおー、サムのウトリミンでメリアスモイバルグルティムチャンガハネ、ハーサーギ、ヤマルハーサーギクエさあ、ミニハーサーゴてビショットやメリシティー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 ティじゃあ、今日のビデオで、私たちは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 、миний хувьд бол одоо мэрэгжлийн дуучин болоод 8 жил болж байна. Хоёр байгууллагатаас ажилласан. Тий. Эхлээд бол одоо эхлийн зэргийнхээ чуулгад хөсөл дуучнаар 4 жил ажиллаад тэгээд одоо үргэлжлүүлээд Улаанбаатар театртаас одоо хөсөл дуучнаар ажиллаж байна. Багдаа ерөнхийдөө тэгэл би чи ерөнхийдөө хөдөөний хөвгт байгаа. Захуу аймгийн Баянзис сум юм. Оо за за. Тэсийн гол гэж мэдэн тэг их орж тэсийн гол гэж мэдэн тэ. Манай Монголын ард юм. Тэгээд тэнд өсч төрсөн. Тэгээд ер багаас их дуулах дуртай. Зөв хардын дууд болчтой юм л хөхт байсан. Тэгээд ахаа авсан татаад л ерөөсөө урлагийн замаар явсаар байгаа л тэгээд өмнөжлийн дуучин болсон. Тийм л зөвлөлтэй байна да. Таны хувьд 2016 онд авьяаслаг монголчууд чаванд оролцож байсан. За яг тухайн үед малчны хотноос дэлхийн тайзнаа гэж хүмүүс арт хүмүүс болол таныг маш сайхан хүлээж авсан. Хүмүүс болол бүр ингээд танд бол үнэхээр хайртай болж исэн. Та тэр үеэс эргэн дурсал. За мөн одоо авьяаслаг монголчууд дорхоос өмнөх хишиг бат болон шавны дараах хишиг бат өөрчлөлт юу юу гарав? Энэ хугацаанд юу болж өнгөрөв? За ер нь бол манай Монгол хэлтэй хийсэн авьяаслаг монголчууд шоу төсөл бол үнэхээр одоо дэлхийн хэмжээний том төсөл байсан. Тэнд орж ирээд бол одоо маш их өөрчлөлтийг авч исэн. Тэгээд ерөнхийдөө тэр үед би яг сургуулаа яг төгсөж орой чадаагүй оюутан байсан. Тэгээд одоо ерөнхийдөө нөгөө нэг түүх стори гэж яддаг шүү дээ. Стори дээр бол би хөдөөний хүүхэд байсан. Тэгээд ерөөсөө хөдөөнөөс орж ирэл одоо сургууль дээрээс нэг тийм гардггүй. Тийм одоо ерөөсөө л одоо мэрэгжлийн хичээлийн идэл тийм хүүхэд байсан л да. Тэгээд намайг ерөөсөө нийгэм задалж өгсөн. Намайг нийгэмд одоо ийм одоо дуу хоорын ертөнцид оруулж ирсэн хамгийн том одоо шоу төслүүд одоо Авьяаслаг Монголчууд шоу байсан. Миний одоо хамгийн их одоо нандин дурсамжууд тэнд л одоо эхэлсэн байдаг. Тэгээд эм спиртээ харцах за шоуны тэр том нүсэр баг яаж ажилддаг уран бүтээлчдийгээ яаж гоё задалдаг хүнтэй ядаж идэ тэ ядаж идэ өөрийгөө илэрхийлэх боломжийг нь яаж олгодог ард түмэнд яаж гоё хүлээгэн өгч харуулдгийг би бол энэ монголчдын одоо энэ хавьсал монголчууд шоу төслөөс би мэдэрж ирсэн. За тэнд бол одоо миний маш том том дурсамжууд байдаг да ойрын хүмүүс мань маш сайн мэднэ. Тухайн үед бол маш хүчтэй өрсөлдөгч байсан гэж өөрийгөө боддог. Тухайн үед бол өөрийг би мэдэрхгүй л байгаа гэсэн юм. Бүхэл юм тэр том процесс донд явж ирсэн болохоор аль болох л одоо сайн болох гэсэн л гэдэг юм аа. Мэргэжлийн дууд чинь нэг шиг нэг ингээл юу гэдгийг нэг ингээл нийгэм рүүгээ хандсан юм руу ингээд гүнзгий орчиход. Нэгэсэнд өөрийгөө PR аадах тийм боломж нь бага байдаг байсан байхгүй. Тэгээд ерөөсөө тэр Монгол телевизэнд тэр том төсөлд орж ирж ижил цаашгаа одоо энэ гоё ард түмтэйг өшөө гоё уйлдаж том том юм хийх хэстэн байна. Ард түмний мас гэж ийм юм байд юм байна. Хүлээж авахаараа ингэдэм бай тээ. Уран бүтээлч нэг өөртөө итгэх итгэлийг бол би яг тэндээс авч ирсэн гэх юм тээ. Маш нандин юм байна да тэнд. Ялч го нөгөө дэлхийн том тайз гэдэг утгаараа тээ. Тэгээ ялангуяа энэ нөгөө актер хэдэн шүүгч нар маань суудсан байна. Олон хүмүүс аа нүзээд байдаг тээ. Тийм би чинь тэгэл ерөөсөө үнэхээр л одоо тайз мазн дээр гарч байгаа анч гэсэн олон нийтэд харьцаж байгаа нь би бол ерөөсөө яг л одоо нэг хөдөөний хөвгтөрөл байсан.
хүнтэй ингээл дуучиргүй ингээл одоо тэ илэн талангүй ярьж чадахгүй өөрийгөө ерөөсөө гэж гоё сайхан үгээр чим чаддгүй те. Яг очроод байдгүй. Яг очроод байдгүй хэцүү үед шүү дээ те. Яг тэр даваа одоо давсан ч гэж нэг хэв явах те. Тэгэхээр тэр юмыг над загцохоос нь мэдрүүлж чи бол уран бүтээлч шүү, чи бол дуучин хүн шүү гэдэг юмыг мэдрүүлж гисэн тэр хүмүүст бол би одоо маш их баярлаж автга л да. Ер нь та ягаад яг авьяаслаг монголчууд чавонд орохоор бүр ингээд зориг шулуудав. Хин танд тэр яг тухайн мөчөд тийм чи ороч гэж хүн хэлвүү эсвэл өөрөө л ер нь яг зориг гаргаад ер нь орчихо. Тэр үед юу болов? Би ерөөсө яг тэр үед эхнэртэйгээ танилцсан байсан. Аа за. Тэгэл эхнэр маань одоо тий намайг ингээд одоо нэг дөөрийн дуучин гээл бидний чинь одоо ингээд одоо бас ингээд нэг тийм одоо нэг мэрэгжлийн гэхэд гэдэг татгал ингээд хүнийг бас нэлээ нэг хайрцагт оруулдаг. Маш их ажлын одоо тийм одоо юутэй байдаг аахгүй юу? Тэнгүүд намаг нэг одоо нэг тийм шоунд ороод ингээд дуулаасаа тэ чи нэг жоохон олон нийтэд ингээсээ гэдэг. Эхнэр маань бол одоо тий намаг тэр юмд маш одоо зоригжуулж төлөвчлөжсэн гэх юм уу тий. Тэгэл яваад орсон. Тэгэл ингээл бүх юм маш сайхан болоод явцсан л да. Хамгийн том шалтгаан бол нэг тийш гэр бүлийн хүн байсан. Тий. Тэгээд өтер нэгж оюутан хөхтөд тэгээд нэг манай охин маань одоо ингэж алдсан байсан баггүй. Тэгэл амьдрал ерөөсө би тэр яг ингээл нухчаад л ирж байсан байхгүй. Яг одоо аавын даач амьдарч болохоогаар гадагшаа гараад явах гэхээр арай нэг болохоогаар ерөөсө бүх юм ингээл нэг тулаад ирдэг штеп. Тэгээд хоёулаа амьдралдаа нэг өөрчлөлт хийх хүсэж байна да. Яг тэр тим одоо мөчлөгл намайг шоу руу орж тэр өвслэх мөнхч шоунд өөрийгөө сорж үсэх боломж ямарваа нэг тийм эрсдэлтэй алхамч гэдэг юм уу нэг шинэ алхам хийж үсэх хүсэж байна да. Тэр хүсэл манай одоо гэр бүлийг одоо ийш нь оруулж ирж байгаа шээ. Миний санахын яг тэр шоунд анхны нөгөө аудишн буюу үзүүлбэрийн үзүүлэхэд эхнэр нь яг нөгөө жирэмсэн давхар биетэй байсан тийм ээ. Тэгэд санаад байна. Тий охин маань гэсэндээсэн тий хөөхөн хос хоёр хос харагдаж байсан. Тийм байсан да. Түрүүн та нөгөө ярандаа дурдлаа нөгөө хилийн цэрэгт гэсэн үү? Тий. 4 жил ажилласан гэж чинь. Ер нь өөрөө цэргийн төлөө юм багт нь. Аа, ийм байхгүй юу? Одоо манай хилийн цэргийн чуулгад орох миний бодол бол ер нь бол миний мөрөөдөл байсан. Аа. Ягаад тэр тесийн гол гэдээ бид түр нутгаар ирсэн те. Манай сум чинь өөрөө орсын хил төр байдаг нутг байхгүй. Аа. Миний төрсэн газар чинь яг ингэдэг манай өвөлжөөний дээгүүр ингэдэг хилийн торгон шугам явж байдаг байхгүй. Аа. Тэгээ тэр хэсэг бол ерөөсөө л тэр хилчтийн одоо тэр нэг яруу алдарт одоо гой гой түүхүүд их орно хамгаалдаг тийм нандин нандин гой гой юмуд маш их байдж штэ. Яг тэр юмор би хөглөгдөж өссөн байхгүй. Тэгээд би бол одоо дуучин л болдгийн бол ямарваа нэг байдлаар ингэх юм бол би одоо тэр хилийн тэр гой орчин л орж үцгий гэсэн тийм хөсөлмөрөл байсан гэхүтэй. Тэгээл ерөөсөө төгсөөл тэр чуулгад очиод шалгалт өгсөн. Тэгээд намайг шууд одоо гоцлол дуучнаар ингээд шууд орч исэн байдаг байхгүй. Тэгээд би ер нь хэд өөрийн хаадтаа өнгөч утдаг. Маш хүмүүс надад ер нь дандаа ингэж намайг хайрлсан, чи явсан, чамайг дэмжиж туслая гэдэг байдлаар одоо надад тандж ирсэн байтга л та. Тэгээд Хилэн зэрэгт одоо ингээд 4 жил байж байгаа. Тэг шууд Улаанбаатар театр руу орсон. Тий. Байгаад байна тий. Тэгээд бас тэр донд чинь тэгээд бас нэг бас л одоо нэг дахиад нэг одоо нэг одоо өөрийгөө дахиад нэг өөр төвшөнд сорьж үзэх гэдэг юм аа тий. Тиймэрхүү алхмыг би бас хийсэн. Бас чөлөө туран бүтээлчээр холдноос нэг 2 жил явчихж байгаа юм аа гэсэн. Тэр нь яасан бэ гэхээр би нэг entertainment салбар руу орж ирсэн тий. Тоглолт зохион байгуулж үзье. Дахиад ингээд дуучид орон бүтээлчтэй харьцаж үзье гэдэг байдлаар тий. Тэгээд өөрөө дахиад нэг ингээд одоо нийцэнд чөлөө ертөнц рүү нэг сороод үзье гэд би хилийн зэрэгсээ нэг одоо ингээд төрдөө гарсан байдаг. Тэгээд одоо тэгж явж байгаа одоо Улаанбаатар театр гэж энэ гоё мэрэгжлийн байгууллага руу бас дахиад ингээд ороод ирсэн тий. Сайхан төв байна л да. Улаанбаатар театр бол одоо маш гоё залуу театр. Дээрээс нь одоо миний хувьд бол одоо маш ажиллагаад одоо маш гоё таатай ертөнцийг би бүрдүүлж байгаа бас нэг тийм гоё театр аж байгаад байгаа. Одоо ингээд 8 жил зам голдон ингээд 2 жил гэж явж байна. Ер нь бол нэг 10-аад жил нэг эрчимтэй бас одоо урлаг юм уу та энэ дуунаа гэсэн үг. Үүнд орсон байна. Ер нь одоо үгүй Монголын соёлын нэрний ажилтан гэдэг зэрэг цолыг ер нь аль үед нь авба. За тэр болохоор бас нөгөө аваад одоо нэг жил ахсан юм л авсан. Аа зөв зөв. Бас нөгөө мэрэгжлийн байгууллагад бол одоос ингээд хоцломослоор ажиллаад тэр хоорондоо бас амжилт бүтээл гаргаад тий. Тэгээд тэр хооронд ч нөгөө нутаг орныхан маань намайг бас маш их дэмждэг байсан. Тэгээд Завхан аймгийн 100 түүх 100 жил явуулсан. Тэгсэн. Тэн дээр ингээд энэ 3 одоо хүнд одоо соёлын төрөгний ажилтан цол тэмдгээр ингээд шагнах юм
боломж олдсон юм байл. Тэгээ тэн дээрээс миний нэр гараад би маш санамсаргүй байдлаар наадам үзэж явж байсан чинь миний нэр гээд тайцсан. Зарлагдаад байна. Тэгээд би өөж гараад ингээд соёлын тэргүүний ажилд ингэж тэр хүндтэй залгыг авсан байдаг. Би энэ маш их баярлагдав. Хэшиг Батын маань хувьд Монгол авиаслаг монголчуу за тэгээд мөн одоо бол Улаанбаатар театрын гоцлол дуучин гээд явж харьяалагдаад явж байгаа тийм ээ. Тэгээд дуучин хүний хувьд, урлагийн хүний хувьд анхны уран бүтээл гэдэг бол сэтгэл зүрхэнд хамгийн одоо тод онцгой. Ер нь анхны юм гэдэг л хүний хувьд бас юм онцгой байдаг юм шиг санагддаг. Тэгэхээр Хэшиг Батын маань хувьд анхны уран бүтээл нь яаж хэрхэн гарч байв? Хүний хань тухай битэнтэй хаалцаач. Анхны уран бүтээл оюутан байхдаа бас гарч ирсэн. Мортны дуул гээд одоо манай Сүхбаатар гээд гоё өгжмэн зохиолчин. Хоёр өнөгийн лав гэдэг хүний үгтэй юм гоё мортны дуул гэж хоёуд байна. Одоо ч гэсэн хүмүүс аягүй их сонсдгий. Тэр дууг бас ингээд дуулж илаа. Морин уур наадамд шилдгийн шилдэг дуу болж илаа тэр дуу маань. Тэгээд анхны тэр дуундаа маш их хайртай. Тэгээд тэр анхны юм чинь бас одоо өөрийгөө сорьж бас л одоо нөгөө нэг тэнцэл явж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгээ өөрийгөө ялах ялалт л үүсгэдэг юм хэлээ. Тэгээл яг байна. Тэгээ тэрийг хүлээж авч байгаа тэр мэдрэмж яг л хүүхдтэй болж байгаа юм шиг тийм гоё мэдрэмж өгөх байхгүй. Уран бүтээлч хүний нэг тийм гоё мэдэрдэг зүйл нь юу байдаг гэж. Одоо ингээл хорвоод ертөнцийн тэр ерөөсөй байхгүй байсан зүйлийг тэр хүний хүсэлмөрөөр дөрөв бий болгож байгаа байхгүй. Тэр мартны дуул гэдэг нь байхгүй байсан шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэр шүлэг гарч ирээ, тэр ая гарч ирээд тэр би өөрийгөө илэрхийлэх тийм боломж олдоод тэр яг л миний хүүхэд мэд над шинээр төрж байгаа хөөхгүй. Үлгэдэж авчих. Үлгэдэж авчих шүү дээ. Үлгэдэж авах гэдэг амар гоё байгаа зэн, тийм ээ. Яг л хүүхдээ үлгэдэж авч байгаа мэт. Энэ бол чиний зүйл гэдэг өгч шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ бол амар нандин мөч гэдэг хөөхгүй. Түүнээс хойш ингээд хүн тийм тэр хүсэл мөрөөдөлтөд хөглөгдөд би болох юм байна, тийм гэдэг сэтэл дээрээсээ маш олон уран бүтээлүүдийг хийх юм бол ажиллаад дандаа өөрийгөө нээж оролцоод ингэ явсан байдаг хэрэг. Тэгэхээр анхны гэдэг үг бол үнэхээр маш чухал шүү гэдгийг бол хэлмээр багтдаг. За анхных нь яригдлаа. Одоо дараа одоогийнх нь яригдъя гэдэг шиг тийм. Одоо ер нь нийт хэдэн уран бүтээл гаргацсан байна вэ? Тэгээд ер нь одоо юу гэдэг одоо сувгууд гэх юм уу да ямар ямар платформ ямар ямар зөвлөд төр одоо уран бүтээлүүд нь гарсан байгаа. За одоо миний чаналууд YouTube чанал маань яг альбиасаар ингээд явж байгаа. Дээрээс нь одоо бүхэл платформуд миний уран бүтээлүүд нийтдээ одоо нэг 25-6 уран бүтээл байрсан байгаа. За тэр дундаас ингээд өвлөгдөө дуулагдсан юмнууд ч байгаа. Дээрээс нь бас ингээд өөрийн маань шинэ уран бүтээлүүд ч орсон байгаа. Намаа гэж тодох юмнууд одоо бүгд одоо сошиал аккаунт төр байж байгаа. Тэр бүхнийг яг системтэйгээр бас одоо явуулж байгаа. За тэгээд нийт урын сан гэх юм бол надаа нийт 80 сая би тоглолтоо хийх гээд урын санга гаргачихсан 84 дуу байли. Оох. Урам бүтээлч үчи ийм л их одоо 84 дуу гэдэг чи одоо юу гэсэн юм бэ тэгэл. Тэг бараг 3 цамок. 3 4 цамок. 4 цамок тийм ээ. Аа. 15 20 ингээ багслаад ихэл 4 цамгийн урам бүтээл хийсэн байна гэдэг хэлсэн тийм л юм байна л да. Тэг тэр бүхнийг ард түмэндээ ил болгохоо л яваад идэг. Дуучин хүн гэдэг тэгээд таниулах гал. Таниулах гээд л яваад идэг. Тэгээд нэг сайхан боломж нь олдоод нэг бүм ингээд сайхан хүмүүс хүлээж аваад те. Хүмүүс нэг ингээд тэрээ давхар ард түмэн бүх уран бүтээлийг нь хайрладаг. Тэ энэ хүүхд юу хийж ирсэн юм бэ гэдэг юм. Бүгдийн ухаад үзэхээр нөгөө хүүхдийн хөдөлмөрлж ирсэн сторийн ингээ гараад ирдэг те. Тийм л. Тэгвэл 80 эдэн уран бүтээл гэдэг бол нэрэ баггүй. Уран бүтээл тоо эрэгдчихэн л да. Тэгэд Хэшиг Бат маань сайн хэлж гээ. Ерөнхийдөө яг уран бүтээл болгон одоо уран бүтээлч нарт бол маш сайхан юм нандан байдаг. Яг л нэг хүүхдээ үлгэдэж авч байгаа юм шиг хүүхчиг одоо юм нандан байдаг гэж байна. Тэг мэдээж одоо 80 эд уран бүтээлийг яг ингээд игнүүлээд тавихд бол хэцүү. Гэхдээ таны хувьд бол хамгийн одоо юм дуулах дуртайч гэдэг юм уу? Тэг эсвэл ард түмэнд илүү хүрсэн тэр дуунаасаа нэг сайхан явах боломж ээ. Манад нөгөө нэг ийм соёл байдгийн. Аа соёл байдгийн нөө. Бич дуулж л явсан. Энэ юу юм гэхэлэр одоо дуучид маань орж ирээд нэг дөрвөн мөрт бол явдаг юм аа. Тийм тэгээд одоо яг одоо энэ судал дээр бол одоо сарантуй ягч маань орж ирээд дуулж ийла. Тэгээд Питоор энэ ч бас дуулж ийла гэдэг шиг тий. Би одоо зөв одоо ярт нэг сонирхолтой л уран бүтээлээ. Шинэ уран бүтээлч үзэж байгаа юм тий. Манай Завхан аймаг одоо сүлд дуу завхан гол гэдэг алдартай дуу завхан гол. Тэр дууны энэ жил 35 жил явж байгаа. Тэгээд тэр дууг би сая одоо шинчилж одоо хүмүүсийнх нь өөрсдийнх нь бас одоо тэг зохиосон хүмүүсийнх нь бас одоо тийм одоо 35 жилийн тохиолдуулаад нэг сайхан залуу уран бүтээлчээр дуулуулъя гэсэн саналыг одоо хүлээж аваад тэгээд
одоо бас аль аль болох одоо нөгөө нэг их сэтгэлээ гаргаж байгаа шүү дээ тий. Тэгээд хийсэн байгаа. Тэр ингэ дуулж болох юм болов уу? Тий. За манай үзэгчтэй та бүхний өмнө Улаанбаатар театрын гол дуучин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Хишиг бат Захун гал дуу та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За. Дэн шаргалыг хоргойлсон, дэлхийн нарыг хүлхсэн. Хатг яндар завхан гол, хах хүрхээр тэмүүлн вэ. Завхан Эсний нүүдэл шиг чимээгүй Ай завхан голын Анир үргэж адуу төргөлнө Дүрүм үргэсэн үстэ дээ Зүүм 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 Яг орчлоо Яг л орчлоо надруу Ямар гоё юм бэ гаралтай Яг энэ дуучин хүн гэдэг бол нэрэл цаанаасаа төрчихсөн заяагцчихсан байдаг юм байна Чихэн дээр яг ингээ нөө юугаа зүтсэн Чихвчээ зүтсэн байсан чинь ингээл бүр үнэхээр гоё сонсогдчихсэн Яг орч ин бүр Бүх таанаар нь орчих Завхан явмаар санагдчихлаа бүр Завхан гол бас их гоё гол те Би завхан явж үзэж байгаа Харнуур гэдэг ч юм уу Завхан сайхан Сайхан бүр оцсон юм шиг л мэдрэмжийг бүр ингээд гол дортл дотор ортол сайхан мэдрүүллээ баярлалаа. За баярлалаа. Энэ дуу бас одоо их найран дээр их дуулагддаг. Тэгээд юу вэ гэхэлэр ер нь нөгөө манайхан бас завхныхан багхгүй. Манайх ч гэсэн завхны. Тийм үү. Тэгээд энэ дуунд их дуртай. Тэгээд за нутгийн сайн байна. За энэ телевизэд нутг бас авахгүй шүү. За тэгээд түрүүн бас өөрөө нэг яриандаа дуртачлаа л да. Удахгүй бас тоглолтоо хийнэ гэдэг тий. Тоглолтоо хийх гээд 80 хэдэн уран бүтээл байна гэж ярьж байна. Тэгээд тоглолтын хадлаар нэг жоохон ярьж тэгэхгүй. За тэгээд за би одоо энэ өнгөрсөн 8 жилийн хугацааг чинь одоо яг л энэ мөчөд бэлтгэж өөрийгөө зүтгүүлсэн байх нь шүү дээ. Одоо энэ 11 сарын 15-нд болох UB Pass-ын тоглолтын дээр миний иргэн тойронд байгаа миний одоо энэ 8 жилийн хугацаанд бүтээж чадсан бүхий л хүмүүс оролцож байгаа. Одоо шинэ маш өргөн бүрэлдэхүүнтэй нийт одоо 200 од хүний бүрэлдэхүүнтэй Монголын одоо манай нийслэлийн манай Улаанбаатар театрын бүрэлдэхүүн одоо бүгд бүрэн бүрэлдэхүүнээрээ дээрэс нь Анир Pop Orchestra гэж одоо Монголын одоо бүхэл сайхан уран бүтээчдийн дуулж үсгийг хөсдөг тайзан дээрээ гарч үсгийг хөсдөг энэ том оркестр оролцож байна. За тэгээд би 3 гавьт юм дуулал гээд тоглолтыг зохион байгуулжсэн. Эр тоглолтын одоо бас баг бүрэлдэхүүн одоо Ардын жижиг ганц зэрэг 75 Батуулт гэдэг хүмүүс оролцсон. Дээрээс нь одоо бид нэр залуучуудаараа бас Монгол орноо тойрдог тийм одоо багууд байдаг. Гоо ялдан гэдэг нэртэй Монголын соёлын төгний ажилтан дуучин чулуун чимгийн одоо зохион байгуулж одоо тоглож исэн юм том баг бүрэлдэхүүн бас оролцсон. За тэгээ урилгаар Монгол улсын гавьяач жижигчин отхон жаргал гэж манаас дэмжиж оролцож байна. За тэгээл Монгол улсын соёлын төгний ажилтан Эрдэнэ чимэг. За тэгээл Монгол улсын соёлын тэргүүний ажилтан инх цэцэг гэх мэтчилэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан лам аргачаа гэл ингээл. Тэгээ биний одоо хамгийн одоо хайрлж хөдөлж бүтгэж байгаа мэтэлч миний тоглолтын чимэг болон оролцох болно. А дээрэс нь би энэ хугацаанд хийж бүтээсэн бүхнийгээ нийт одоо 22-3 уран бүтээлийг ард түмэндээ дуулж өргөх гэж байгаа юм өсөр бүрэлдэхүүнтэй тоглолт болох гэж байгаа. UB Pass-ийн концерт их танхимд. Миний л хувьд одоо тэр их хамгийн чухал момент байхгүй. Тэгээд энэ мөчт маань тоёр манаас ингээд намайг энэ гой нэвтрүүлэгтээ урьж оролцуулж хаад баярлж шүү гэдэг хэлмээр байна. Тэгээд ер нь их сандарч одоо догдолч та баярлах гэдэг ч юм уу. Ер нь одоо яг одоо ингээд сэтгэл хөдлөл чинь яг ямархуу мэдрэмжүүд төрж байна. Сайн намайг ярих хэсгээ тааяр анзаарсан уу? Би амар догдолч ярьсан уу? Бүр ингээд салганаад. Тийм яг тийм сэтгэл дотроо тийм л гой ирчмий би дотроо бодож байгаа хөөе. Энэ мөчийг ингээд нүдэндээ төсөөлөхөд надад ингээд яг л тэр чинь миний мөрөөдөл биелж байгаа хэсэг юм чинь. Монголынхаа энэ өргөн уудам нутгийн аль нэг хязгаарт нь төрчгөөд л тийм ээ. Тэгээд дуучин уран мэтэлч болонгуудаа нийслэлтийнхээ хамгийн том зааланд өөрийнхөө уран мэтэлийн тоглолтыг тавьна гэдэг чинь одоо ингээд хамгийн том зүйл багхгүй. Гараа сайн бол бараа сайн шүү дээ. Тэрийг л сайн хийхийг хүсээд яваад байгаа.
Тоглолт нь бол гайхалтай гоё болохоор харагдаж байна. Манай их шигтэн царинаас бол маш ингээд юу гэдгийг тоглолттой бүр хүсэж бүр хүлээсэн мөчн одоо удахгүй ирэх гэж байгаа юм шиг л мэдрэмжээг өглөө. Тэгээд сайхан сайхан уран бүтээлчүүд орсон. Нийлсэн том хэмжээний уран бүтээлийн тоглолт концерт болох нь 11-р сарын 15-нд UB Palace тийм ээ. Ийм сайхан байгаа та. Тоглолтын бэлтгэл ер нь хизэнээс эхлээд явчих ба одоо югдээ магадгүй эн чинь нэг юм тоглолт хийнэ гэдэг чинь уран бүтээлч хүний хувьд юм бол ер нь тайлангаа тавьж байгаа санаа шүү дээ. Тайлангаа тавьж байгаа арт иргэдтэй гэдэг ч юм уу. Нийт сонсогч одоо түмэндээ ингээд одоо би ингэ болчлоо гэдэг чинь за болчлоо чаашаа. Болчлоо гэж юусе болохгүй. Ер нь одоо нэг иймэрхүү зүйлийг би болгочлоо шүү. Одоо та бүхэнтэй ингэ сонсох ёо гэдэг одоо энэ анхны бодол. Тэ анхны бодол за тоглолт хийх юм уу гэдэг одоо бодно. За тэгээд тоглолтынхаа одоо яг жинхэнэ тоглолтынхаа бэлтгэл гэдэг нэг юм хэсгүүд байгаа гэдэг шиг тэ. Одоо яг энэ тоглолт хий гэж бодсноос өнөөдрийг хүртэл яг энэ процессыг ярих юм бол хизээ ер нь ингэж бодог. Хизээнээс яг одоо тоглолтынхаа бэлтгэлд илүү гүнзгий ороод явчих. За мэдээж одоо яг энэ тоглолтыг яг одоо товлцож байгаа шүү дээ тэ. Энэ хугацаа бол яг жилийн өмнөх процесс байсан. А жилийн өмнө тоглож байгаа 11 сарын 15 буюу 5 дахь өдөр чинь маш одоо хөсөмжт өдөр байхгүй. Тэгээд одоо тэр бие болох газрынхаа одоо товыг жилийн өмнө авч байгаа юм. За энэ жилийн хугацаанд бүхий л бэлтгэл ажил, бүхий л entertainment, бүхий л одоо тэр өөрийгөө харуулах боломжуудаа тоглолт руугаа хүмүүсийг одоо татах боломжуудаа ингээд үүсгэхэд явж байгаа юм. Тэгээд бэлтгэл ажлын хувьд бол би яг одоо үнэндээ хэлэхэд бол би тийм их айхгүй байгаа. Ягаад гэвэл бүтэн жил өдөө бүгдийг толгоодоо тооцоолж явж байгаа юм чинь. Одоо би одоо ямар гівгийн 10 хоногийн өмнө шийдчихсэн. Заагсгээд гоцчих юм болохоор. Надад бол бизнес нэг тийм айгадах юм аа. Бүтэн жилийн өмнөөс тэгвэл төлөвлөө тоглолтонд анхаарад тийм ээ. Цагаа төлөвлөөд, өдрөө төлөвлөөд явж исэн юм байна шүү дээ. Тэгэхээр бэлтгэл ажлын үед бол айхгүй байгаа юм байна. Ямар ч байсан маш их догтлолттой бол хүлээж байгаа юм байна. Догтлол гэдэг нь одоо юу гэх юм те ингээд жижигнээл ингээд байгаа юм биш. Тэр мөчийг л харахыг хүсэж байгаа тэр хүсэл маань аа. Түүнээс үс сэтгэл зүй одоо те өөрийнхөө дуулах чагаа юмнууд нь бол аль үжээ ингээд толгойдоо ингээд бодоод бяслагдсан байгаа. Амар өөртөө ихтэй ярих ёстой гэж манай багш хэлдэг юм аа. За одоо тэгээд тэр бясгацсан байгаа уран бүтээлүүдийн хадалаар ярина гэдэг чинь. Тэгэхээр ер нь ямар ямар уран бүтээлчд бас оролцож чинь. Аа тийм. Гэдэг талаар бид нартай уулзчих тоо. За. Тийм тэгэхээр дөрөв бас одоо хэлсэн манай одоо Улаанбаатар театр бол хамгийн том боломж болж надад тосолж ингэж орж байна. Ханир Боб оркестр орж байна. За арт эмжич чинь ган зэрэг далантай Батуулд нар орж байгаа. За тэгэл чулуун шимэг Баян Жаргал энэ гэсэн бас сүүлийн үеийн сайхан дуучид чимэг оролцож байна. Аа тэгээд одоо урилгаар аа миний урд сая хэлдэг хүмүүс бол миний яг баг хамт олон байхгүй юу. Урлагт ингээд явж байхдаа бид нар ч бас нэг бие бинийгээ дэмждэг юм байгаа ш тийм ээ. Тим ажил гэдэг хүмүүс экс үг. Аа яг одоо урилгаар ингээд орж байгаа хүмүүс маань бол одоо Монгол Улсын гавьяч жижигчин Хатхан Жаргал одоо Эрдэнэ чимэг. За мөн одоо ингээд Ламаргач аах маань за тэгээд одоо энэ инх цэцэг гэсэн энэ сайхан олон агчнэр маань ингээд над туслан оролцож байгаа. Миний сая хэлдэг хүмүүс гэсэн бас тоглолтод нь тосолж явсан. Миний бас хүрээллийн хүмүүс байгаа. Нийт ер нь одоо урт хугацааны хувьд гэх юм бол одоо хэдэн хугацааны хувьд бид нэр 2 цаг 40 минут. Дээрээс нь хөтлөгчийнхээ цагийг оруулаад 3 цаг цаг. Цаг яг нормал явах болов уу гэж бодож байна. 5 одоо өөр одоо үзэгдэлтэй юм аа хэдэн сүртэй дөрөв үүсгэрчлээ тий Тэр нь юу вэ гэхээр үзэгдэлтэй гэдэг нь болохоор одоо нэг таван өөр одоо утга жанрын үзүүлбэрүүд бэлдсэн байх нь шүү дээ эхний хэсэг сонгодог хэсэг араас нь болохоор би одоо цоглог ритмтэй одоо тийм одоо өв соёл харуулсан хэсэг дараас нь болохоор уянгийн хэсэг гэдэг юм тий дараа шинэхэн хэсэг болохоор хамтарлууд гэдэг юм тий төсөл дээр нь болохоор ингээд бүр олныг хамарсан нийтээрээ ингээд дуулж хаалтаа их гинц иймэрхүү би мод бид нар бодож ярилцсан байна л да. За тэгээд одоо хүмүүс маань ер нь бодож л байгаа хэл та одоо за тикт те одоо юуг нь худалдаж байгаа тасвар нь худалдаж байгаа хаанаас худалдаж байгаа. За тикт цэгэмэн дээр байрсан байгаа. Тэгээд бас дээрэс нь манай тэнд одоо холбогдох утаснуудаа манай багийн
хамт олон үлдээсэн байгаа. Тэр утсаар ерөнхийдөө одоо их явд юм байна. Сошиал фейсбુક аккаунтаас ер нь их харж утсаарыг холбогдож авд юм байна. Тикцгийн мен дээр мэдээж одоо байрсан байгаа. Тийм байгаа да. За тэгэд бид бүгдийн ер нь ярилцах цаг өндөрлөж байна. Тэгээд өөрийнх нь хувьд хэмэл тоглолтынхоо одоо ингээд тоглолт хийж байна аа тий. Тоглолтоо ингээд нэг магтаад нэг хідэн зүйл хэлээч гэвэл юу хэлэх вэ? За мэдээж миний хувьд бол намайг залууд учн гэдэг утгаар маань та охин маш одоо их хүлээлттэй байж болно шүү. Залуу уран бүтээлч тэр нь юу хийж явдгийг те энэ хүүхдийг ер нь очиод сонирхыг их юм бол би сонирх маш гоё үзүүлбэрүүдийг бэлдсэн байгаа гэдгээ хэлмээр байна. За хоёрдоорт бол би уран бүтээлүүд дээрээ аль болох өөрийнхөө одоо сэтгэлийг шингээж мэрэгжлээ гүн гүнзгий шингээж одоо бүхэл уран бүтээлүүд дээр хүндэлтэй хандсан байгаа. Маш одоо их хөдөлмөр гаргасан байгаа. Маань одоо та хүмүүс очиж одоо ажиглаарай гэж хүсэх байна. Гуравдугаарт одоо гоо зүйн тал дээр, ерөнхийн найруулгын тал дээр том баг ажиллаж байгаа шүү. Аа, тоглолт маань бол би нэлээдгүй сонирхолтой бөгөөд одоо тийм гоё санаа илэрхийлсэн. Миний бас одоо тэр одоо нийт хүмүүст хэлэхэд байгаа мессежийг маш одоо сайн чанартай бэлдэж байгаа гэдэг юм уу те. Иймэрхүү юм ийм л одоо таа хүмүүс мань хараасаа гэж хэлчихсэн. Түүнээс хөө би хүмүүхнийг дээр одоо ингээл одоо чи сонирхол сонирхлоор шүү дээ хүмүүс шүү дээ те. Тийм болохоор би таван одоо өөр хэлбэртэй тоглолтоо хийж байгаа ч гэдэг юм уу те. Ийм байна. Тэгэд миний тоглолтыг одоо үзээрэй. Намаагаа бас одоо юу хийж байгааг та нар маань нэг сайхан анзаараад очиорой гэж би урьж байна. Аль чатгаараа хичээх болно. Бүх юмыг одоо сайхан байх талаас нь одоо зүтгэх болно гэж хэлмээр байна. Ямар юм бэ? Арын сарын 15 гэхэр чинь 5 өдөр гэхэр чинь маргааш нь бас амралтын өдөр юм ба шүү дээ. Амралтын өдөр гэсэн. Миний төрс өдөр 11 сарын 14 дахгүй юу? Оо тийм үү. Тэгээд 15-нд нь товлт үзчихт юм уу дээ. Товлт өдөр ингэ нэг 15-ны өдөр төрс өдөр маань байгаа маа гэсэн тийм хүмүүс ярьдсан байлээ. Өдөр хүмүүс ч бас ингэ товлт товлт үзчихдэг юм тийм. Тэр манай Их Шигбатын товлтыг Завхан аймгийн хүмүүс за Улаанбаатар хот үгүй хаач вэ Гшиг Батын маань сонсогч фэнууд маань бол зорин үзэх нь бол гарцаагүй түн дээр бол маш олон сайхан уран бүтээлчэд бас айдууныхан дээжийг өргөх нь вэ сайхан тоглолт болох юм шиг санагдаад байна да гэж өө тийм тэр бол оо татгалзах гэж байна. За одоо тэгээд урташаа өргөш 10 он үлдсэн байна. Тэгээд хэрвээ та бүхэн манаас шүцгийг өсөх юм бол тикцэг юм энэ дээр бол тикет нь байгаа юм байна шүү. За тэгээд бид бүгдийн урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэн Хэшиг баттай баярлаа. Тэгээд урилгынхаа цаашдын ажил үйлсэнд өндрөөс өндөр амжилт хүсье. Бас мөн төмчлэн тоглолтод нь амжилт хүсье. Маш их баярлаа. Хичээнэ. Танд бидний асуугаагүй мөн хэлхийг хүсэж исэн зүйлээ бил. Ер нь бол нэг иймэрхүү юм байдаг л та. Одоо урлагийн хүмүүс гэж ярьдаг те. Урлагийн хүмүүс бол одоо нийгмийнхээ хамгийн одоо нандин хэсэг гэж боддог. Урлагийн хүмүүсийн нэг зан чанар одоо хүмүүсийн харах өнцг нь юм бол хизээч одоо тэр одоо хүнд тийм таагүй мэтэрч төрүүлхийг хүсдэг. Бага амьдрал бүхий л одоо өөрийнхөө хичээж зүтгэж яваа юм а хүний сайн сайхны төлөө зориулдаг юм нандин хүмүүс байдаг юм шүү. За тэгээд олж байгаа одоо орлогынхаа хүртэл одоо хамгийн их хувийг нь урлагт зориулж хүний сайн сайхны төлөө бусдын сайн сайхны төлөө хийж явдаг учраас урлагийн одоо энэ тодталтаа зүтгэж явж байгаа залуу хүмүүсийг дандаа хүмүүс гоо эргээр харж дэмждэг байгаасаа гэдэг би өөрөөлмөр санагддаг. За тэгээд бас тэр чинээгээрээ урлагийнхаа маань ч гэсэн бас одоо маш их чанартай байж аль болох л одоо тий сайн сайхан их хөдөлмөрлөөсөө зүтгэхээсэ гэж хүсдэг. Тэрийг бас би амьдралдаа хэрэгжүүлж явахыг хүсдэг учраас маш гоё эрэг байгаасаа бүхий л одоо сайхан урлагт зүтгэж яваа хүний зовлон жаргалыг нэмгэлэх гэж зүтгэж явж байгаа юм гэгэн үйлстэй урлагийн хүмүүсээ хүндэтгэж яваасаа гэж би хэлмээр санагддаг. Аа гахалтай. Энд ч нэг юм хоёр коммент байна. Тэгээд энийг хэдүүлээ хамт уншъя. Ламжо Бат үлзий. Өглөөний мэндэ нутгийн сайхан дүүдээ уран бүтээлтний ажил амжилтын дэдийг хүсье гэсэн мэн. Тэгээд мөн дүнжлэн минь хоёр жамбал жав. За сайхан тоглолт болно дүүдээ. Баяр хүрье гэсэн байна. За тэгээд хэдүүлээ энэ үрээд өнөөдрийн дугаар маань өндөрлөж байна. Тэгээд танд бас хүрэлцээсэн танд баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Маш их баярлалаа. За хэдүүлээд 6 дараалч. За тэг. За баярлалаа.